Яа. Дэлгэр сайхан сайхан. Сайхан. Чи хэдий хүрээд ирнэ? Од нэг цагаар болж байна. 2 цаг уу? Тэ? 2 цаг болж байна уу? Тэ. Ингээ хашаагаа сарвчтай байж байгаа. Тэгэхгүй яах вэ? Өө би ирээ чам танаа гэрэл орох гэсэн. За яшээ одоо чамд одоо лай удаад яах вэ гэж ганцаараа сэбгнүүд авчихлаа шүү дээ. Ганцаараа юу? Тэгээ одоо ингээд хамт өвлжин дээ. Одоо танаа энэ хашаач одоо хэдэн настай вэ? Би одоо манай өвөө анх хурж ирсэн шүү дээ. Одоо мод нь үзрээд бараг үлээгт хийсэх гэдэг шиг. Одоо ийм гоё юм гарцсан байх шүү дээ. Энэ харалтаа одоо номер номероор нь угсраа л болоо. Хөө. Энд тэг өвөл одоо ингээ онгох байж. Хүй, наадах чи өвөл дээгүүр нь 30 шин. Бүтээг ээж. Бүтээ чинь. Оо за заавар. Бүтээлэг нөхцөл бай шүү дээ. Эдгээр шин бүгд нийлээд ганцхан портер биш. Тийм үү? Тэ. Өө. Одоо өвлжөө, октор тэ нүүдэл хийхдээ бүр аюу амар болчоод байна. Хээ, ганцаараа л бүх юм шажигнууд Эний чи таанаас авах. наадах чинь байна шүү дээ. Монголын шижинсэн залуучууд нийлээд төмд төмөр хийсэдэг компани байгуулсан байна шүү дээ. Ухаалаг хэрэглэгч малчин тавхан маань өөрийн хөрөнгө мөнгө цаг хугацаа хэмнэн хашаалж болох бүхий л төмөр хийцийг төмд төмөр хийцээс захиалах боломжтой юм. Ёстой нэг чанар гэдэг бол ванли.